За манайхын ихэвчлэн хөдөлгөөнд оролцохдоо аль гайгүй машинтаа төрүүлж байраа эзэлж нэг нэгэ дээрлэх гэсэн сэтгэлгээтэй болоод удаж байгаа. Ийм байлаас уулж нэг нэгэндээ харилцааны асуудал үүсгэж замын голд заандалцаж авах зүгээр нэг хэвэн үзэгдэл болоод байгаа юм. Үүнээс гадна зохиомол төгжрлийн асуудал их байгааг дурдахгүй өнгөрч болохгүй. Бидний ярианд хэрэглэгдэг галзуу амбар автобус энэ зохиомол төгжрлийг үүсгэхэд гол дүрдэн тоглодог асуудал гарсаар газар авсаар байна. Нөгөө талаас нь аваад үзэхээр автомашины бүрэн бүтэн байдал байхгүй улмаас осол руу өөрийгөө чад байх шиг байгаа юм. Өчигдөрхөн хан үлдвэрийн нутгийн дэвсгэр дээр гарсан энэ осол машины бүрэн бүтэн байдал хөдөлгөөнд оролцох соёлтой шууд холбоотой. Ингээд ботгор хүний амнаас эрсдэж гал түмэр гарч аюул учрдгүй юмаа гэхэд аль аль нь мөнгө санхүү ид хөрөнгөөр олон зүйлээрээ хохирод байгаа. Иймд жолооц зөрчих шин бүхний замын хөдөлгөөндөө соёлтой зөв боловсоор оролцохыг уриалж байна.